Монгол менежерийн дүр төрх судалгааг United Management Consulting сэтгэл судлалын үндэсний төв, карьер хөгжлийн төв байгууллагууд хамтран 5 жилийн хугацаанд 1033 менежерийн онцлог шинж чанар, сэтгэлгээний болоод ажиллах хэв маяг 9 бүлгийн 59 зөөлөн ур чадварыг олон улсын Централ Тест CTPI аргачлалаар тодорхойлсон бодит датад тулгуурлан боловсруулсан юм а. Executive Summit 2026 зөвхөн судалгааны үр дүн танилцуулаад зогсохгүй, Монгол менежерүүдийн нийтлэг давуу тал болон сайжруулах шаардлагатай талбаруудыг дэлхийн түвшний чиг хандлагатай харьцуулан хэлэлцэх болно. Түүнчлэн байгууллагуудад тулгарч байгаа менежментийн сорилтуудыг даван туулахад ямар хандлага, сэтгэлгээ, ур чадвар шаардлагатайг тодорхойлж хөгжлийн бодлогыг зөв чиглүүлэхэд дэмжлэг үзүүлэх зорилготой юм. Арга хэмжээгээр судалгааны нэгдсэн үр дүнгийн танилцуулга, дэлхийн түвшний удирдлагын чиг хандлага ба менежерийн чадамжийн моделийн харьцуулсан дүн шинжилгээ. Мөн салбарын манлайлагчид, судлаачдын панел хэлэлцүүлэг болно. Салбарын одоо бизнесийн салбарын ирээдүйн чиг хандлагыг тодорхойлж Step Soul Sustainable Goal ураан дор нэгдэх юм байна. Executive Summit 2026 Step Manager арга хэмжээ нь 5 дугаар сарын 22-ны өдөр 8 цаг 30 минутаас туушин зочид буудал Соёмбо танхимд болох юм байна.